Дэлхийн 1-р дайн эхлэх үед Их Британь аль хэдийн ойрхон орнууд өөрийн оролцоотой болсон байлаа. За, Египт улс Их Британий ивэн эзэрхэх журамд захирагдаж, энэ нь албан ёсоор хүлээн зөвшөөрөгдсөн байсан. Дайны дараа ч Египт улс 1922 оны хүртэл тусгаар тогтнолоо олж авч чадаагүй байсан. Учир нь Их Британичууд тэднийг сул тавих дурггүй байсан. Тиймээс тэд тусгаар тогтнолынхаа төлөө байлдаж, Британичуудын эсрэг бослогдгийг ялж 1922 онд Египт улс тусгаар тогтносон. Гэхдээ Их Британь бас Кувейт улсад ивэн эзэрхэх журам тогтоосон байсан. За, энэ нь бүр эрт 1800-ад оноос эхэлсэн. Ингээд Кувейт 1960 нэг оны хүртэл тусгаар улс болж чадаагүй. Түүгээр тогтохгүй одоо Британичууд Османы эзэнт гүрэнтэй хол амжилттай байлдахын тулд одоо арабуудыг Османы эзэнт гүрний эсрэг бослог гаргахыг ятгаж, ингэж хүчийг нь сулруулснаар Османы эзэнт гүрний одоо эсрэг одоо Синай хойг Палестин хоёр мөрний одоо хөндийн фронтуудад амжилттай тулдарч чадна гэж итгэж байсан. За, яг тодорхой хэлэх юм бол тэд энэхүү Хусейн ибн Али хэмээх эрийг одоо ятган өөрийн талд оруулахыг хичээж байсан. За, энэ хүн бол одоо дэлхийн 1-р дайн эхлэх үедээ Мека хотын захирагч байсан. Түүнийг ятгаж талдаа оруулахын тулд түүнд амлалт өгсөн. За, бид цаашид Мак Махун одоо Хусейний загтал харилцаа сэдвэр бүхэл бүтэн видеохийн тавчгандаа тэд бол одоо хэрвээ та бидэнд туслах юм бол бид танд арабын тусгаар улсыг удирдах эрхийг өгнө. За, энэ тусгаар улсад магадгүй энд харагдаж байгаа жижиг газраас бусад бүх араб хамрагдах болно гэж амласан байна. За, ингээд Британичуудын амлалтад итгэсэн тэрээр өөрийн удирдлаганд байсан цэргийн хүчээр арабын бослогыг толгойлон удирдаж, Их Британичуудад туслахаар болсон байна. Ингээд 1916 онд арабын бослог гарсан. Тэрээр одоо өөрийгөө арабын хаанд өргөмжилж Хижазийн хаан хэмээн нэрлэсэн. Газар зүйн талаас нь одоо аавд үсэх юм бол Хижаз гэдэг нь яг энэ хавийн одоо нутгалтаа. Тэгэхээр энэ Хижаз байна. Энэ бол арабын хойгийн баруун эрэг бөгөөд маш нөлөө бүхий одоо томоохон хотууд болох Мека, Медина хотууд энд оршдог. За, тэгвэл та бүхэн тэр Хижаз гэж улс яасан хэрэгвээ? Заагаад байгаа энэ нутагч нь одоо Сауди Араб биш үү гэж асуух байх л да. Тэгэхээр таны зөв удахгүй өөр үйл явдлууд болно. 1916 онд тэрээр одоо өөрийгөө Хижазын хаан хэмээн өргөмжлөд байсан. Гэтэл тунгаалгүй одоо Нежд Мужийн Сауд нарын одоо шинэ бүлэг гараад ирсэн. За, Нежд Муж гэж яг энд байна л да. Сауд нар 1925 онд амжилттайгаар Нежд Мужийг одоо эзлэж, Ибн Сауд хэмээгчээр өөрийгөө Хижаз болон Неждийн хаанаар өргөмжилж, 1926-аас 1932 он хүртэл төр бариад улмаар эдгээр мужуудыг Сауди Арабд одоо нэгтгэсэн байна. За, ингэж тэрээр Сауди Арабын анхны хаан болж 1953 он хүртэл одоо төр барьсан. Ингэж Сауди Араб улс үүссэн. За, одоо цөмөрөө буцаад дэлхийн 1-р дайн руу оръё. За, арабын бослог болж байсан шүү дээ. Тэгэхээр одоо Хусейн ибн Али өөрийгөө Хижазын одоо хаанд өргөмжилсөн. Одоо түүний хоёр хүү Их Британичуудтай их л одоо нэгт хамтран ажиллаж Османы эзэнт гүрний эсрэг тэмцэж байсан. За, энэ зурган дээр бол одоо Файзал бин Хусейн байна. За, ер нь бол бин Хусейн гэдэг нь одоо Хусейний хүү гэсэн үг л дээ. Харин энэ хүн бол Абдулла бидний өмнө үдсэн одоо Синай Палестин хоёр мөрний хөндийн аянда сэдвүүдтэй гарсанчлан дайны төгсгөл болоход Их Британь ба Арабын нэгдсэн хүчин одоогийнхоор бол бүр хойд одоо Сирийн нутаг хүртэл давшин одоо ирсэн байдаг. За, ингээд тэд одоогийн хойд Иракийн нутагт нэвтрэн ороход бэлэн болсон. За, энэ үед арабууд дайны дараа өөрийн гэсэн тусгаар улстай болохыг одоо хүсэж байсан. А, үнийг бүтэн гэдэгт нэг их итгэлгүй байсны нэг шалтгаан нь дайны дундар басан хит хитэн үйл явдал. Түүний нэг нь бол Их Британичууд Хусейн бин Алиг Османы эсрэг өөрийн хүчнээ удирдан бос гэж одоо ятгаж байхтайгаа зэрэгцэн Францчуудтай тэднээс нууцаар өгсөн тохирч Сайк Пикогийн гэрээг байгуулсан явдал. За, энэ гэрээгээр ойрхон орондын газар нутгийг нь Британи, Франц хоёр хуваан эзэмшгээр тохирч байсан гэдэг та бид одоо өмнөх хичээлэр үзсэн. Тэгэхээр тусгаар улс болгоно гэж тохироогүй л те. За, тэд нар бол хоорондоо тохирохдоо яг үндэ арабуудын улсыг бол тусгаар улс болгоно гэж тохироогүй. Үүнээс хойш хэдхэн жилийн дараа 1917 онд дайн арай дуусаагүй одоо үргэлжлэн одоо явагдаж байх үед Балфурын тунхаглал гэгч гарсан. За, энэ тунхаглалаар Их Британь еврейчүүдэд уугуул нутгийг нь буцаан олж өгөх амлсан байна. За, үүнээс хойш сарын дараа 1917 оны 11 сард Оросд Сайк Пикогийн нус гэрээг задалж олон нийтэд дэлгэж орхисон. За, ингээд энэ бүх үйл явдал нь арабуудыг маш таагүй байдалтай болгосон. Тэдний британчууд одоо тайшруулахыг оролдож энэ гэрээ угаасаа нэг их чухал бөгөөд үнэн гэрээ биш бидний талд байсан хിവэр байгараа гэж ятгаж байсан байна. Ингээд дайны эцэс болоход тэдэнд үлдсэн юм бол зөвхөн амлалт байсан. Ингээд Файзл бин Хусейн 1919 онд болсон Парисын инхин хилэлцээрт оролцсон. Тухайн үед одоо бид одоо байгаа шигээ Израиль болон Арабын улсуудын хооронд ийм зөрчил үүснэ гэж огт тааварлаж мэдээгүй байсан.
Файзалд бин Хүсэйн тэр шатуугаа дэлхийн сионист байгууллагатай холбоо тогтож, сионист хөдөлгөөнийхөнтэй холбогдсоноор арабын тусгаар улс байгуулахад тэдний тусалцааг авч олно гэж бодож байсан. За, ингээд тэрээр сионистуудыг үнэхээр еврейн тусгаар улс байгуулах чадна гэж тухайн үед нэг итгэхгүй байсан ч гэсэн, хэрвээ еврейн нартуудаа тэнд нутаг орон хэрэгтэй юм болоор тэр газраа олж авахын тулд надад арабын тусгаар улсыг байгуулахад тусласан дээр хэрвээ тэх юм бол би тэдэнтэй дараа найрсгар хандаж болно гэж бодож байсан. За, энд ингээд Файзал бин Хусейн хэлсэн үг нь, энэ үгийг бол тэрээр арабын улсын тусгаар тогтнолыг хүлийн зөвшөөрүүлэх дэмжлэг ирж хайж байх үедээ хэлсэн байгаа. Уг нь энэ тусгаар тогтнолыг нь Макмахон түүний эцэгт бичиж байсан захидлуудтай амласан байсан ч биелүүлээгүй. За, ингээд Файзлын хэлсүг, араб хүмүүс бид сионист хөдөлгөөний гүн хүндэтгэж байна. Парист байгаа манай төлөөлөгчд өчигдөр сионистуудын байгууллагаас инхийн хилэлцээрт ирүүлсэн саналтай танилцсан болно. Бид энэхүү саналыг дундыг баримтласан зохимжтой санал гэж үзэж байна. Бид тэдэнд зорилгоо биелүүлэхэд нь санаа тавин туслах бодолтой байгаа учраас өөрсдөө шалтгааллах бүхнийг хийх бөгөөд уугул нутгтаа иргэн тавтай морилхыг чин сэтгэлээсээ хүсэж байна. Би болон миний ард түмэн ирээдүйд манай хоёр улс дэлхийн соёл иргэншилт улсуудын игнэнд өөрсдийн байр сууриа эргүүлэн олж авахар игнэлтгүй шийдсэн учраас тэд ч бидэнд туслах найртай ирээдүйг хүсэн хүлээж байна гэжээ. За, түүний хэлсэн үгэнд нэг анхаарал сэрэмжлүүлэг байгаа нь тусгаар тогтнолын тэмцэлдээ одоо тэдний дэмжлэгийг олж авах гэж энэ үгийг хэлсэн. Харин сэрэмжлүүлэг нь бол одоо та нар бидний тусгаар тогтнолыг дэмжсэн тохиолдолд л одоо бид та нарын Балфурын тунхаглалыг дэмжнэ гэсэн санаа байсан байна. За, түүний чинхүү хүсэл бол улс орныхаа тусгаар тогтнолыг хүлээн зөвшөөрөх байсан. Тусгаар тогтносон улс гэж бичээ. Тэрээр бол хэрвээ бид тусгаар тогтнолоо олж авч чадахгүй бол миний хэлсэн үгс хүчнэнгүй шүү гэдгийг одоо шууд утгаар нь ойлгуулсан гэсэн үг. Энэ бүх одоо 1920 онд Сэвийн одоо гэрээгээр эцлэгдсэн, үнэндээ бол нууцаар үлдэгдсэн Сайк Пикогийн гэрээн Мак Махоны Хүсэйн хоёрын одоо тохиролцооноос илүү үнэтэй байсан Сэвийн гэрээгээр харагдаж байгаа юм. За, энэ хавийн газар нутгийг бол Сайк Пикогийн гэрээний заалтыг баримтлан Сэвийн гэрээгээр хуваасан. Дээр байгаа энэ бүх газар нутаг Францын мэдэлд очсон. За, тэр үүнийг мандат гэж нэрлсэн ба энэ нь одоо Францад энэ хавийн нутгийг эзлэн авах мандат олгосонтой адил. Холбоотнуудын хувьд энэ арга хэмхэндээ одоо их сэтгэл хангалуун байсан. Учир нь гаднаас нь харахад шууд Франц нэгсгийг нь авчихсан хэрэг биш. Зүгээр л эндхийн хүмүүсийг улс орноо зохион байгуулах шилжилтийн явцад нь оролцож улмаар тэдний тусгаар тогтнолоо олж авахт нь туслах мандат өгч байна гэж тайлбарлаж байсан. За, нөгөө талаас холбоотнуудын хувьд төвийн хүчнийхнээс одоо тэр дундаа Османы эзэнт гүрнээс эзэмшлийг нь булааж аваад байгаа хэрэг босаа. Харин одоо газар нутгаас нь тасалж авалгүйгээр одоо түүнийг чинь хөгжүүлэх хариуцлага үүрч байна гэсэн маягтай харагдуулахыг хүсэж байсан. За, үүндээ бол тэд энэ газар нутгийг шууд эзлэн авахыг хүсч байсныг дуртай нөлөөцөө үзэлтэй. Тэр ч байтугай бүр одоо Файзал бин Хусейн бол 1920 онд өөрийгөө Сирийн эзэн хаанаар зарлахад тэд очиод одоо түүнийг хөөн зайлуулсан санааг нь шууд харуулдаг. Хусаж гэсэн хөрхөд тэдний хөөн зайлуулахыг эсэргүүцэх чадлаггүй байсан. Харин энд байгаа газар болоод Сайк Пикогийн гэрээнд заагдсан байсны дагуу Британий мэдэлд очсон. За, энэ бүх газар нутаг бол Британий мандаттай болсон. Тэгтэл одоогийнхор бол Иракийн нутагт 1920 онд бослог гарсан. Тэдний бодлоор бол тэд тусгаар тогтнох цаг нь ирсэн гэж үзэж байсан тий. Османы эзэнт гүрний дараллаас арайхийн гараад байж байтал гинэт Британичууд хурч ирээд нутаг орныг нь удирдах хэрэгтэй гэж хэлээд одоо байгааг тэд ойрхыг хүсэхгүй байсан. Ингээд 1920 онд одоо Британичуудын эсрэг бослог гаргасан байна. За, энэ үед Британичууд энэ хавийн нутгийг ингэж өөрийн мэдлэлтэй байлгах гэж оролдох нь их зарлагтай юм байна. Тэгснээс одоо хин нэгнийг энэ хавийг удирдуулахар томилоод харин өөрсдөө бол энэ нутгийг мандаттай нутгийн хувьд одоо ивэн эзэрхэх аргаар захирвал ямар вэ гэж бодох болсон. Ингээд хэд араб гаралтай нэг хин нэгнийг одоо энэ бүсийн нутгийн хаанаар томилж сулхаар шийдсэн. Ингээд хэд Файзал бин Хусейныг одоо Иракийн хаан болгон сулгасан. За, тэрээр энхүү одоо Британичуудын нөлөө өмгөөллийн дараа одоо Иракийн хаан ширээнд 1921 онд сууж 1933 он хүртэл төр барьсан. Энэ хугацаанд 1932 онд тэд Британичуудаас албан ёсоор тусгаар тогтнож чадсан. Түүний ах Абдуллаг тэд одоо Транс Йорданы хаан болохыг зөвшөөрсөн байсан. За, энэ бол дараа нь дэлхийн 2 дугаар дайны дараа одоо 1946 онд тусгаар тогтноход Абдулла Йорданы хаанаар өргөмжлөгдсөн. За, харин Сир болон Ливан улсууд дэлхийн 2 дугаар дайн хүртэл тусгаар тогтнолоо олж авч чадахгүй байсан.
Ингээл Лима улс 1943 онд, Сэр улс 1946 онд Францаас салан тусгаар тогтнолоо олж авч чадсан. Харин Их Британи мандатыг нь эзэмшиж байсан Палестин улс дэлхийн 2-р дайны туршид эмзэг асуудал хэвээр байсан бөгөөд одоо дайны дараагаар бол Израиль улс байгуулагдсан нь энэ бүс нутгийг олон улсын харилцааны халуун цэг болгон хувиргасан юм.